За. За, юуны өмнө өнөөдөр одоо улсын хурлын 54-р тогтоолоор үндсэн хуулийн цэцийн дүгнэлтээр за улс төрийн 20 гаруй намын зөвшөөрлөөр олон нийтийн дунд одоо олон удаагийн хилцүүлгээр энэ үндсэн хуулийн өөрчлөлт орж ирж байгаа. Үндсэн хуулийн өөрчлөлтийг үндсэнд нь бол дэмжиж байгаа. За, дээрэс нь бас нэг зүйлийг хэлхэн зүйтэй энэ үндсэн хуулийн өөрчлөлт орж байгаа дээр нэг зүйлийг хэлхэн зүйтэй гэж ингэж бодож байгаа. За, энэ юу вэ гэвэл өнөөдөр энэ эрх барьж байгаа Монгол Ардын нам, Оюун Эрдэнэ ерөнхий сайдын толгойлж байгаа энэ нам энэ шинжилгээ хийхин төлөө маш зоригтой алхам хийж өнөөдөр орж ирж байгаа. Үндэ 2024 оны сонгуулаа зөвхөн тооцсон, зөвхөн намаа ялтанд хүрэхин тулд тооцсон ийм байдлаар орсон бол хуучин системээр энэ сонгуульд орох ёстой байсан. Маш олон одоо хүмүүс ярьж байгаа. Үнийг бол бас хэлхэн зүйтэй гэж ингэж бодож байна. Та бүхэн санаж байгаа 2012 оны сонгууль ийм холимог системээр явсан. Монгол Ардын нам ялагдсан байна. Тэгэ энийгээр би юу хэлэх гээд байна гэвэл залуу ерөнхий сайдын хувьд Оюун Эрдэнэ сайд энэ шинжилт өөрчлөлтийг энэ улс эх орны хөгжлийн төлөө нэлээд зоригтой алхам хийж ингэж орж ирж байгаад нэгдүгürt баяр хүргэх ёстой гэж ингэж бодож байна. За, гişүү тоотой холбоотой нэлээд олон одоо янз бүрийн л асуудлууд ярьж байна. Гэхдээ энэ олон улсын сайн жишг энэ судалгаануудыг бас үзэж харах зүйтэй гэж ингэж бодож байна. 1992 оны үндсэн хуулийг батлахад үндсэн хуулийн эх баригч Чимэдгүй анх 2 сая хүнтэй байсан тухайн үеийн Монгол улс 120 улсын их хурлын гишүүнтэй байх нь зүйтэй гэсэн ийм одоо саналыг оруулж ирсэн байт юм байна. За, тухайн үеийн одоо их хурл буюу тухайн үеийн ардын одоо депутатууд бол 52 гэдэг дээр тохироод дундын хувьбар өнөөдөр 76 гэсэн одоо улсын их хурлын гишүүдийн төлөөлөлтөө өнөөдөр ингээд одоо 30 дахь жилдээ золгож байгаа. За, олон улсын жишгүүдийг харах юм бол нэг 5-аас 6 сая орчим иргэнтэй Эстон, Латв, Литв гэсэн энэ улсууд 100-аас 200-ийн хооронд одоо их хурлын гишүүдтэйгээд ингээд одоо тоон дээр ярих юм бол маш олон зүйл ярьж болох баха. Тэгэхээр яг бид нэр 7 оноос иргэд сонгогчтойгоо одоо хилцүүлгийн шатанд энэ асуудлыг бас нэлээд сайн нухацтай ярих зүйтэй гэж ингэж бодож байна. За, ер нь бол зүгээр альва парламент хууль тогтоохоос гадна бас нэг чухал гол үүрэг бол ерөөсөө иргэд сонгогчдыг төлөөлөх энэ төлөөллийн гол зарчим ба. Энэ төлөөллийн зарчим нь хоёр үндсэн зүйлээр хангагдж байгаа гэж ингэж ойлгож байна. Нэгдүгээрт газар нутаг, хоёрдугаарт хүн амын төлөөлөл. За, газар нутгийн төлөөлөл бол өнгөрсөн 30 жилийн хугацаанд энэ одоо сонгуулийн тогтолцоогоор бол сайн хангагдаад ирсэн. Өнөөдрийн 76 улсын их хурлын гишүүний 52 нь орон нутаг буюу газар нутгийн одоо төлөөллийн зарчмыг илүү хангасан байдалтай. 24 нь нийслэл Улаанбаатар хотоос сонгогдсон улсын их хурлын гишүүд байдаг. Энийгээр харахад газар нутгийн төлөөлөл өнгөрсөн 30 жилийн хугацаанд маш сайн хангагдсан. Хүн амын тал хувь нь буюу яг 50% нь байгаа Улаанбаатар хотод 24 гишүүн ажил төлөөлж ажиллаж байгаа. За, ингэснээрээ өнөөдөр энэ Улаанбаатар хотын одоо хөгжлийн асуудал, энэ төвлөрлийн асуудал, төвжирлийн асуудал, Улаанбаатар хотод үүсэж байгаа асуудлууд одоо бид бүхний нүдэнд илхэн харагдаж байгаа. Ийм учраас би асуулт бол ер нь энэ үндсэн хуульд өөрчлөлт орсноор цаашдаа энэ улсын хурлын гишүүдийн тоо нэмэгдснээр энэ холимог систем шилжснээр Улаанбаатар хотод энэ хүн амын төлөөллийг хангах энэ зарчмыг хэр одоо барьж энэ хуулийн төслүүд, энэ сонгуулийн хууль дагаж одоо хамт орох сонгуулийн хуулиуд дээр ер нь хуулийн төсөл санаачлагч ямар байр суурьтай байгаа вэ гэж ингэж одоо асуух гээ. За, мөн дээрэс нь одоо энэ пропорционал мажоритар гэсэн энэ хоёр систем, энэ холимог системийг бол 50-50 байх нь зүйтэй гэж үзэж байгаа. Өнгөрсөн 30 жилийн хугацаанд бид нэр жижиг тооргийн одоо төлөөлөл хангасан энэ улсын их хурлын гишүүдтэйгээс үүдэлтэй улс эх орны томоохон хөгжлийн одоо үндэс болсон хөрөнгө оруулалт болсон энэ ажлууд бол
зогсныг бол харж байгаа. Тийм учраас энэ улсын нийслэл, Монгол улсын нүүр царайг дахалдаг энэ Улаанбаатар хотын төлөөллийн зарчим дээр ямар байр суурьтай байгаа гэсэн энэ асуулт байна. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Төмөр Тогоогийн төвшин Борхуугийн Дэлгэр сайхан нарын урилгаар Дорногов аймгийн 76 сумын малчтын төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж та бүхэндээ ажил хөдөлмөрийн өндөр амжилт сайн сайхан хүсье. За асуултанд За 86 хариул. Бомдар Мовсийн улсын танхимын профессор доктор. За өдрийн мен төргийн Батамглан гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр мэдээж хэрэг иргэдийн санал гээхдэггүй байх, мөн төлөөллийн ардчил учраас нэг санал те одоо нэг одоо төлөөлөл гэдэг зүйлийг зарчмыг яалтчгүй барих нь зөв ёсных. Гэхдээ бидний оруулж ирж байгаа энэ хувилбар бол тойргийн мандатыг яаж хуваах вэ гэдэг нь бол Улсын их хурлын бүрэн эрхийн асуудал учраас бол яг тэрнэр бол одоо хуваагдалт бол хийгээгүй. Аль болох одоо иргэдийн саналыг гээгдүүлэхгүй байх, санал бүр ижилж интэй байхыг бол эрхэмлж байгаагаар 50-50% одоо хуваагдлыг бол хийж оруулж ирсэн. Учир нь юу гэх юм бол хувь тэнцвэлсэн элемент нь өндөр байх тусмаа иргэдийн өгсөн санал судал болж хувирах магадлал одоо өндөр байдаг буюу шууд хамааралтай байдаг учраас 50% гэсэн ийм одоо онлын үндслийг бол байрж бол чагсаалтыг 50%, мажиртарыг 50% гэсэн байдлаар бол төсөлд бол оруулж ирсэн байгаа. За, ерөнхий сайд ус намсраа ярдэн. За, энэ сонгуулийн тогтолцооны одоо реформ хийгдчихвэл бид яг нэг жишээн дээр л ярил л да. Улаанбаатар хотын нийт автозамын урт 1213 км байт юм байна. За танаа Баян зүрх болохоор 205 км замтай, Чингэлтэй 107 км, Баянгол 152 км, Сүхбаатар дүүрэг 147 км, Хангуул 207 км, Сонгон Архан 207 км гэдэг. За энэ чэнэс Багнуур 54, Багханга 27 км. За энэ бол хоёр бүтэн хэмжээнд нийслэл Улаанбаатар хотыг тойрох хэмжээний урт одоо тойрог замтай болчих боломжтой байсан гэсэн үг. А гэтэл төсөв дээр тавьсан замуудыг ингээд одоо надаа гадрын зургийн байж байгаа юм л да. Ингээ харахаар ихэнх нь дандаа мухар замууд байна гэсэн үг. Одоо ингээд жижиг тойрог дээр очиод явжгаад ингээд 7-аас 10 км-ийн ийм замууд одоо маш их байгаа юм. Үерийн далан дагуу барьцсан замууд байна. Замун одоо цуслан чиглэлийн тавигдсан замууд бас нэлээдгүй байт юм байна. Замун одоо зарим одоо уулзуруудыг одоо өргөтгсөн ийм замууд. Харамсалтай нь энэ бүх замууд хоорондоо ерөөсөө холбогдоогүй. Холбогдох тийм концепцийг ерөөсөө хийгээгүй. Уг нь нийслэл дээр байдаг. Гэтэл энэ болохоор нийслэл сонгогдсон гишүүд дээр одоо нэг төсөв тавихдаа ингээд одоо могоочлоод өөрчлөлтсөн асуудал. За энэ замуудыг хооронд нь 1213 км-ийг хооронд нь олбоход ерөөсөө 200 км зам хэрэгтэй байгаа юм. Хөдөө орон нутгад бол 3 сумыг хооронд нь холбох хэмжээний л ийм зам гэсэн үг. За энэ тохиолдолд Улаанбаатар хот заавал метро барих гэхгүйгээр заавал ээл арти барих гэхгүйгээр одоо байгаа одоо автозамын төгсрөл 30 орчим хувьтай ерөөсөө 200 км зам барьсанаар буурах боломжтой гэдэг тооцоолыг гаргаж ирж байна. За энэ өөрөө юу гэсэн үг вэ гэхээр мажиртаар тогтолцоон дээр нийслэлж бүтэн харж чадахгүй байгаа гэсэн үг. Нийслэлж бүтэн харж чадахгүй. За пропорционал тогтолцоо одоо ингэж орохлоор за 30% нэмэгдээ гэж бодъё. За эсвэл 40%, 50% ч юм ингээд нэмэгдлээ гэж бодоход тэр бүх төлөөллүүд нийслэлийн бодлогыг, улсын бодлогыг, бүс нутгийн бодлогыг илүү том агуулгаар харах ийм агуулга руу л одоо орох боломжтой гэсэн үг одоо нэг тал та. За нөгөө тал та сайн ингэж танилцуулгууд явж байна. За чихэл манай ингээд хилийн цэргийнхэн хүртэл ингээд энэ чинь бөөнөрөө орж ирэх хэвээр шүү дээ. Гэтэл баян улгийн хилийн цэрэг за налайхын бөхчүүдийн төлөөлөл Дорноговын одоо малчтын төлөөлөл гэдээ ингээд орж ирж байна гэдэг нь
энэ нийгмийн одоо сегментийг бидний хувьд үндсний хэмжээнд харж чадхаа болцсон гэсэн үг. Одоо санаачлагтай ажиллагаатай гишүүд нь болохоор төрийн ордод үзүүлээд байдаг. Санаачлагтай жоохон ажиллагаа тааруу гишүүнтэй тойргууд бол төрийн ордонд орж иж барах чадахгүй байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ маань өөрөө одоо үндсний хэмжээнд энэ бодлого маань одоо гачирна гэсэн үг. Одоо жишээлбэл энэ ч ингээд 50-50% та байвал хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төлөөлөл танхим суужна. А тэр хүн нь өөрөө манай хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэй холбоотой бодлого ингэж хилцэгдэж байна гэж парламентэр өөрнө гэсэн үг. Багш нар, эмч нар, инженерүүд гэдэг. А энэ сегментийн бүлгийг хэрвээ улсын одоо улс төрийн намууд жагсаалтанд оруулахгүйгээр зөвхөн улс төрчид өөрсдөө жагсаалтанд орвол тэр нам санал авахгүй л гэсэн. Ялагдана гэсэн үг. А тэр нийгмийн сегментийн төлөөллийг хангаж чадсан нам нь ялна гэсэн үг. Маш энгийн. Тэгэхээр яг ийм агуулгаараа л одоо нөгөө нийслэл дээрч бай, улсын хэмжээний бодлогын хувьд ч бай, энэ маань өөрөө их тийм бас чухал том реформ болох бол магадaltaа. За мэдээж одоо давуу олон сул талууд бол байна, тэрийг бол бидний хувьд ярьсан. Бид дахиад хэлэхэд энэ бол хилцэж эхэлж байгаа л юм. Одоо асуудал эцэлтэн шийдвэрлэх онцгой бүр ирэх гагцгүй. Улсын хурлд ард түмэн сонгогчдын одоо гар дээр л байж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ давуу олон сул талуудаа бид нэр ярих зүйтэй. А ярина гэдэг нь өөрөө маш том алхам. 2019 онд энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үед энэ яригдсан учраас өнөөдөр одоо хилцэг төвшөнд бас орж ирээд ингээд ярилцахад нийгэм бас мэдээлэлтэй байгаа. Тэгэхээр энэ өнөөдөр хийгдэж чадвал сайн, хийгдэж чадахгүй бол маш том судлагдсан болоод дараагийн одоо парламентууд хилцэх юм суур олно гэсэн үг. Тэгэхээр энийг бол бид нэр ярилцаад давуу олон сул талаа хилцээд ойлголцоод ингээд явах нь л туйлын чухал юм аа гэдэг агуулгаар. За яг тодорхой асуулт энэ байлаа тий баярлаа. За салдангийн хотод байгаа шүү. Thank you.